Тэвэрлэхэд 5 рублээр орос машин шууд ховдод буулгаж байна. Тэгэхээр 20 рублээр нэмэх нь тэврийн зардал 5 рубл 25 рубл. 25 рублийг өнөөдрийн байдлаар юу рубль 35 дөрөв байна. Тэгэхээр 875 дөрөв болж байна. Дээрээс нь гурал 15% дотортой 5 биш 15% дотортой. Дээрээс нь нөөтийн дотор 10% нэмээд 26.5% дотор бодоход 231 дөрөв нэмэгдчихэ. Ингээд 1106 дөрвөөр ховд аймагт гурил их боломжтой байна. Энэ бол 55,000 дөрөв гэсэн үг байхгүй та. 55,000 дөрвөөр. За. За тэгэхээр энэ бол 2023 оны 11 сарын 9-ний өдөр Улсын хурлын чуулган дээр хэлсэн үг. Тэгэхээр өнөөдөр энэ байдаг юмаа тавьж туучаад өнөөдөр засгийн газар энэ гурилын татварыг чөлөөлөх тухай асуудал орж ирж байгаа. Тэгэхээр ер нь бол эхнээс нь энэ гурил дээр тарифын бус хязгаарлалт буюу одоо хориг тавьчаад тэгэд явж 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 байгаад одоо энэ байдлаар асуудал шийдэж байгаа нь буруу байхгүй. Манай Монгол улс буудаанда урамшуул өгдөг. Дээрээс нь гурилын үйлдвэрүүдтэй хангалттай хямд зээл өгдөг. Бүх талаар дэмждэг. Тэгсэн мөртлөө гурилн 120,000 төгрөг болдог. Гэтэл Орос улбааны улсад ямарваа нэгэн тийм урамшуул энтер байхгүй. Тэгсэн мөртлөө гурилн одоо бүр Улаанбаатар хотод ховдод ороод ирэхэд жишээ нь 55,000 төгрөгөөр орж ирэх боломжтой. Одоо нэг жоохон энэ чинь хаврын тариалт холдчихдоор жоохон үн гурилын үнэс тийм л да. Одоо орж ирлээ гэхэд нэг 70,000 төгрөгөөр орж ирэх байх. Тат гайлын татвартайгаа нилээч шүү. Тэгэхээр бид нар бол энэ зүйлийг аль хэдийн хийж явах хэрэгтэй байтал засгийн газар юусэн ажил хийхгүй тэгэл нэг юм өөрлөн боцоосон их хөрөнгө энэ засгийн газрын гишүүд л энд байгаад ахчих байгаа юм л да. Тэг ажилдаа ерөөсөө гүнзгий орохгүй ард иргэдийнхэн амжиргааны асуудлыг шийдвэрлэх юм төлөө зүтгэхгүй. Тэг энэ гурилын өндөр үн чинь хэтэрхий өндөр байна гэдгийг аль хэдийн одоо манай энэ Арц намын бүлгийн их хурлын гишүүд бол тал талаас нь зөндөө одоо олон удаа хэлсэн шүү дээ. Та нар ерөөсөө иргэдтэй очиж уулзахгүй нэг хэсэг явсан. Одоо саяхан сонгуул төхөөр нэлээд явцгааж явах шиг байна. Тийм учраас ингээд амьдралаас холдсон шийдвэрүүд гараад байна шүү дээ. Тэгээ өнөөдөр ингээд тэр гурилын аль хэдийн оруулаад өрстөнөө зарчмаар явжсэн бол Монгол гурилнч буураад Орос гурилнч бас одоо хямдхан оржод энэ ард иргэд чинь тэр тэтгэврээрээ гагуу гурилаа авчих ийм л боломжийг бүгдийг нь гаргаж өгөхтэй байсан байхгүй харамстай юм биш үү. Тэр жоохон ажилд гүнзгий орж ороочи. Тэгээд сонгуульд өгөхдөр нэг ард түмэндээ хайртай хүн болол гурилын татврыг багасгаал. Тэгээ одоо дахиад орж иж байгаа тэр тооцоогоо утсан чинь дахиад өндөр үнэтэй болоо. Тэгээ тэндээсээ бас дахиад юм хусах гээд байгаа юм уу? Яах гээд байгаа. Яг энэ одоо чиглэлийн бизнес хийдэг хүмүүс засгийн газар зүгээр суугаагүй. 2022 оноос эхлээд гурилын үнийн өсөлт зах зээл дээр мэдрэгдэх тэр цаг үеэс эхлээд зохиомлоор үн өсгөж байгаа нөхцөл дээр нь аж ахуй нэгжүүдэд шударга өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газраас очиж тухай бүрд нь асуудал тавьж дүгнэлт үүлдэж акт тавьж исэн. Торгуул тавьж исэн. 23 оны 1-р сараас өнөөдрийг хүртэлх хугацаанд шүүхтэр энэ асуудал шийдэгдэхгүй явж байна. Сая энэ он гарсны дараа анхан шатны шүүх урлал нь болох байсан бол материал дутуу гэдэг шалтгаанаар бас буцаас. Тэгэхээр гурил үйлдвэрлэгч нар зарим нь үндсэндээ бол ийм байдлаар улс төрчдөд хууль хяналтын байгууллагад янз бүрийн аргаар нөлөөлж байгаа нь тогтоогдож байна. Бид тэгж үзэж байгаа. Тэгэхээр засгийн газар энэ импорттын 15% татврыг тэглэе. Өмнө нь ингэж тэглэхдээ хугацаа тавьдаг байсан. 3 сарын хугацаа, 6 сарын хугацаа. Дараад нь
квот олгоод гурилын үйлдвэрүүдэд эрхийн өгч оруулах импорт ажлыг зохион байгуулсан. Энэ бүгдийн үр дүн гардаггүй, энэ нөлөөлөлт бүрэн автчаад хөдөлгөн орохгүй байгаа учраас энэ удаагийн хуулийн төсөл нь хугацаагүйгээр, хинжээгүйгээр мөн дээрэс нь стандартын шаардлага хангасан гурилыг ганцхан Орзийн холбооны улсаас биш бүх газраас оруулж ирэх боломжийг нээлттэй болгож өгье гэж ингэ шийдвэрлэж байна. Засгийн газар ямар нэгэн байдлаар гурилын үн тогтоохгүй. Энэ өөрөө зах зээлийнхаа цэвэр өрсөлдөөний зарчмаар үнэн тогтоогдож явах учиртай. Гагцхүү импортын татварыг тэглэх хугацаагүй байх, оруулж ирэх тусгай зөвшөөрлөг олохгүйгээр стандартын шаардлага хангасан гурил орж ирэх тэр нөхцөлийг нь бүрдүүлж өгснөөр энэ асуудал шийдэгдэнэ гэж ингэж үзэж байна. 2020 онд Монголд дотоодын үйлдвэрүүд 235 сая тонн гурил үйлдвэрлэж исэн бол 2023 оны дүнгээр 190 сая тонн болж 45 сая тонноор үйлдвэрлэл буурсан. Орж ирж байгаа импортын хэмжээ 10 сая тонн байна. Ингээд үзэхээр 3 жилийн дотор гурилын үйлдвэрлэл нийлүүлэлт нь 40 сая тонноор багассан байна. Энэ зах зээлийнхээ онолоор бол зориудаар эрэлтийг үүсгэж, хомсдол бий болгож, зохиомлоор үн өсгсөн нөхцөл үндсэндээ бий болсон гэж ингэж бол засгийн газрын зүгээс үзэж байгаа. Тийм учраас энэ хуулийн төслийг боловсруулж өргөн барьж байна. 2022 оны 2 сарын 1-ний өдөр тэтгэвэр 500 мянга болоход яг тэр өдөр гурил 50 мянга төгрөгийн үнэтэй байсан. 500 мянгаар 10 шуудаа гурил авдаг байсан байхгүй юу? Өнөөдөр 120 мянга болчихтоор тэр тэтгэврээ дөнгөж 4 шуудаа агас гурил авчих. Тэгэхээр энэ дээр юу харагдаж байна вэ гэхээр 2 жилийн дотор та нар энэ одоо инфляцийг 140% алдсан гэсэн үг байхгүй юу? 140%. Энэ бол засгийн газар эдийн засгийг одоо энэ бараа бүтээгдэхүүн үнийн өсөх тал дээр бол маш хариуцлагагүй ажиллаж байна. Яг нь амьдрал руу орсон энэ хүмүүсийн одоо бараа бүтээгдэхүүн үнийг өсөх энэ өсөж байгаа энэ явдалтай тэмцэх талаар ерөөсөө ажиллахгүй байгаа. Дээрээс нь тэр одоо малчид иргэд одоо голцоо одоо мал бүхий иргэд сумын төвдөр байж байгаа. Тэдний одоо орлогыг нэмэгдүүлэх талаар малын бүтээгдэхүүнийг өсгөх талаар ерөөсөө хийхгүй, махны үнийг өсгөх талаар ерөөсөө ажил хийхгүй байсныг гор одоо өнөөдөр ингэж гарчиж байгаа байхгүй юу? Тийм учраас энэ 120%-ийн 140% өсөлт бол энэ засгийн за гурил үнийн өсөлт 2022 оны төгсгөл үеэс эхлээд үндсэндээ мэдрэгдэж эхэлсэн байгаа яг зах зээл дээр. Би түрүүн хэлсэн яг энэ цаг үед нь шудраг өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газраас өөрсдийн хууль эрх зүйн орчинд олгогдсон эрх хэмжээнийхээ хүрээнд тодорхой акт дүгнэлтийг тавьж торгуул тавьсан. Өнөөдрийг хүртэл шүүхтэр асуудал нь маргаантай шийдэгдэхгүй. Тийм учраас засгийн газар энэ удаа энэ хуулийн нэмэлт өөрчлөлтийг оруулж ирж шийдэж байгаа. За эрэг 7 оны засгийн газрын хуралдаанаар ерөнхий сайд чиглэл болгосны дагуу өрсөлдөөний хуульд нэмэлт өөрчлөлт оруулах саналыг боловсруулж хэлэлцэж улсын хуралд өргөн барих ажил хийгдэх юм аа. Ер нь зах зээлийн зарчмаар өрсөлдөх энэ боломжийг хязгаарлсан энэ шийдвэрүүд ганц гурилын салбарт бас байхгүй наа. Махан дээр бас нөхцөл байдал мөн адил одоо хүндрэлтэй байна. Мах бэлтгэлийн компаниуд зөвхөн үйлдвэрийн аргаар бэлтгэсэн махыг худалдаж авдаг. Миний хэлээд байгаа гол зүйл бол тэр 55 сая төгрөг байж байгаа тийм ээ. Одоо өнөөдрийн 15% татврыг гайлын татврыг чинь төлөө, дээр нь 10% нөөтийн татврыг төлөө, 26.5% татвар төлөөд ороод ирэхэд 55 сая төгрөг болж байгаа. Тэр шудраг өрсөлдөөний газартаага ноцолж байгаа хооронд, тэр хууль муул гэж явж байгаа хооронд, тэр одоо гурил үйлдвэрлэдэг тэр хүмүүсийн лоббигоор энэ асуудал чинь бүгдээрээ хоошоо сууж байгаа хооронд зүгээр л тэр тарифын бус өрөвлөл тэр гурил импортлохгүй байх тэр засгийн газрын тогтоол тэр бусад одоо юу гэдгийг тэр хүнсний аюулгүй байдлын албаны тэр шийдвэрэл хүчингү болгоцсон бол өнөөдөр ийм нөхцөл байдал руу орохгүй байсан байхгүй да. Заавал одоо ингээд юу гэдгийг онцоо юу гайлын татврыг 15% тэг болгохгүйгээр аль хэдийн асуудлаа шийдээд энэ зах зээлийн зарчмаар нь явах тэр зүйлийг хийцсэн байх хэрэгтэй байсан байхгүй да.